ард түмнийхээ улс орныхоо асуудлыг шийдээд явах ёстой хүмүүс нь өөрсдөө одоо асуудал болчихсон ард түмнэрээ хилцүүлээд ийм одоо асуудал өрнөж байгаа зүйлүүд бол маш их байгаа. Сэтгүүлчтэйгээ хөгжлийн тухай ярилцдаг үзэг нэвтрүүлгээ эхлүүлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт маш хүндтэй зочин оролцож байна. Тэгэхээр Монголын үндэсний телевизийн сэтгүүлч Алтан Цэцэгч оролцоолно. Таны бидний урилгыг хүлээж авсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн зорилго чиглэлийг бас тодорхой хэлэх нь зөв байх гэж бодож байна. Сэтгүүлчтэйгээ хөгжлийн тухай ярилцж байгаа. Бид нэг сэдвээр ярилцсан. Тэгээ би танд 3 асуулт тавих юм. За. Тэгэхээр эхний асуултаа би таны сүүлийн үед гарч байгаа нэвтрүүлэгтэй холбож асуумаар санагдаж байна. Манай нэвтрүүлэгт оролцсон нэг сэтгүүлч бол улс орны хөгжлийн хамгийн том саад нь авилга юм а гэж хэлжсэн л та. Ер нь улс орны хөгжлийн хамгийн том саад бол авилга. Энэ бол марах аргагүй. Авилгал хээл ахвал улс орны хөгжилд ер нь ямар саатыг үзүүлдэг юм бэ? Энэ талаар өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлвэл. Альва улсын эдийн засаг хөгжих тийм ээ. Ер нь хөгжихийн явцад бол авилга бол хамгийн том саад бэрхшээл учруулдаг гэдэг нь бол маш олон жилээр ингээд ерөөсөө нотлогдоод ирсэн. Тийм юм. Тэгээд мэдээж одоо социализм гэгдэж авах үед бол бид нар одоо яг энэ авилга юу гэдгийг мэдтгүү байж яг сүүлийн үед бол авилгатай тэмцэх газрын одоо мэдээлэл нэвтрүүлгийг бэлтгээд жил гаруй болж байна. Тэгээ энэ хугацаанд бол авилгатай тэмцэх газраас мэдээлж байгаа мэдээллүүдийг ингээд харахад бол үндсэндээ манай энэ төрийн байгууллагууд ялангуяа төрийн үйлчлэгээний байгууллага байна. За тэгэл энэ нэг тусгай зөвшөөрөл, тийм ээ, лиценз, одоо эрх гэдэг ийм юмнууд болж байгаа энэ газрынхан маань авилгад бол маш их идэгдсэнүүдээ харагдаж байгаа. Энээс үүдээд өнөөдөр хүн суртал нь давхар явж идэв. Тийм болохоор энэ бол яах аргагүй манай улсын эдийн засаг хөгжилд бүр яг туршаа болж байгаа нь бол гарцаагүй үнэ. Энэ бол яах аргагүй юм. Энийг бол таслан зогсоох гэж бол үзэж байгаа. Энэ бол ерөөсөө таслан зогсохдохгүй. Далд хэлбэр дулам оруулаад байгаа. Энийг бол бид нар ерөөсөө хин хөнгөө мэдчихэж байгаа шүү дээ. Өнөөдөр тухайлбал зүгээр нэг төрийн албан хаа гэж юм уу. Төрийн албаны одоо хилцээний дарга, газрын дарга тий. За бүр дээшлээ гэхэд одоо ерөнхий газрын ч гэдэг юм уу. Яамны одоо тэр албан тушаалтангууд гэдэгт цалингаараа хэрвээ ажиллаад амьдраад гэдэг ингээд үзэх юм бол бид нар шиг л өнөөдөр явж явах ёстой байх гэж боддоггүй. Гэтэл нөгөө нэг албан тушаалтнуудын хом тийм ээ хөрөнгө оруулалтын мэдрэлгийг ингээд харахад хаанаас энэ бүхэн ингэж унж ороод идэв юм бэ? Ямар одоо хөрөнгөөрөө тэр хүнтэй байшин авсан байдгийг, тэр олон машиныг авсан байдгийг гэдэг ийм асуултууд бол яах аргагүй хүмүүсийн дунд бий болдог. Энэ бол болох ёстой. Энэ би зүгээр юу гэж ойлгох гэхээр магадгүй хүн бол өөрийнхөө хөдөлмөрөөр олсон хөлсөөрөө ингэж амьдрахыг бол үгүйсэхгүй л дээ. Гэхдээ энэ бол магадлал бага. Бид нар өмнө нь шүү дээ тийм ажил гүйдэл үндэсний үйлдвэрлэл хөгжөөгүй цагт ажил гүйдэл их байна. За нөгөө амьдралын түвшин доогуур хүмүүс маань маш ихтчлээ. Гадар одоо нөгөө нэг тэндэг хүүхдүүд маань ихтчлээ гэл энэ бүхэн л одоо ер нь улс орныг минь хөгжихэд маш их том саад болоод ийн гэдэг байсан бол өнөөдөр эдрийг бол бид зүгээр тэр хойно орхичиж. Өнөөдөр бол яхах аргагүй авилга. Тэг хүн суртал хоёр. Энэ нь бол ялангуяа одоо үйлчлэгээний салбарт бүр илүүтэй харагдаад байна. Авилга маань яг аль салбарт байгаад байна гэдэг нь яах аргагүй нөгөө төрийн юунд л байгаад байгаа байхгүй албадад. Төрийн албадад. Би зөвхөн нэг жишээ хэлье. Авилгатай тэмцэх газрын мэдээллүүдийг ингээд би нэвтрүүлгээ бэлтгэхийн тулд ингээд мэдээллийн шалгалтын үг нэг авдаг байхгүй. Тэгэхэд чинь одоо засаг дарга нарын нөөцийн хөрөнгө гэж одоо ингээд мөнгө тодорхой нэг санхүүжилт авдаг юм байна. Жилдээ. За тэр нөөцийн хөрөнгийг өөртөө сангийн яамнаас бүр ингээд тодорхой заагаад өгсөн байдаг юм байна. Яг ийм тохиолдолд засаг даргын нөөцийн хөрөнгөөс одоо юу гаргана гэх. Гэтэл авилгатай тэмцэх газраас ингээд шалгалтаар бүх аймагуудаар яваад шалгалтаар ингээд ороод үзэхэд одоо засаг дарганы маань нөгөө нөөцийн хөрөнгө нь шал өөр юмд зарцуулдаг.
Тухайлбал одоо тим шүүхийн ой, энэ прокурорын ой, одоо тэр хүн гавьяат цол авсан эсвэл одоо улсын барилт юунд наадамд төрүүлсэн ч гэдэг юм уу те. Дандаа тим юмд нэг бэлэг дурсгалын зүйлд гэд ингээд явцсан. А гэтэл нөгөө нөөц маань хаана зарцуулагдах ёстой вэ гэхээр одоо байгалийн хүнд юутай эсвэл нөгөө яах аргагүй буцалтгүй тусламж үзүүлэх ёстой одоо ард иргэдч гэдэг юм уу. Тэр юундад зарцуулагддаг. Тэгэхээр эн чинь юуг харуулад байна гэхээр ерөөсөө нөгөө хөгжлийн маань хойш нь татаа. Эрх мэдлээ нөгөө буруу мөнгө ашиглаад байгаа л гэж боддог. Тэгэхээр бас та маш олон орон нутгаар явж сурвалжлах мэдээ бэлтгэж байгаа. Тэгэхээр ер нь сумдын хөгжил ер нь ямар байна вэ? Ер нь хитийг яаж харж байна? Яг одоо сумын хөгжил гэхэд бас нэг жишээ хэлчихье. Хөвсгөл аймгийн Улаан улс суманд явж исэн чинь одоо ерөөс ингэ нэг жижигхэн хідэн чулуу ингээд өрөөд ингээд яатсан. Тэгээ нутгийнх нь ингэж аахгүй. Та энийг ямар үнэтэй зам гэж бодож байна гэж. Би тэдэс энэ зам юм уу гэж асуусан. Энэ зам гэж байна. Ягуу үний зам юм уу гэсэн. Ягуу үний зам гэж байгаа байхгүй. Ямар үнэтэй гэж бодож байна гэлээ. Нилээ хэдэн сая төгрөг юу гэл. Тэгэхээр би та нар яаж мэдж байгаа гэдэг. Сумын засаг дарга бол мэдээж нөгөө тэр замаа барьж байхдаа нутгийн олонтой хэлдэг юм байл да. Энд ч одоо 40 сая төгрөгөөр босч байгаа зам. Тэр нуулын эдэн чулуу авчраа тийм ээ. Ингээд сайхан өгж тавиад хоёр хажуугаар нь тос ингээд ачаад тэрийгээ хэдэн 10 саяын зам гэж ингэж ярьж байгаа байхгүй. А тэгээ ер нь хөгжил яг тийм дээ. Гэхдээ аймаг болгоны одоо сум болгоны юу өөр шүү. Өөр. Тэрийг бол одоо говийн аймаг, Дорн говийн жишээд бол Хөвсгөл гэж сумаар дайрч гарч байгаа би айгүй халгалж ирсэн. Ийм сум байх гэж дээ. Тэгээд хамгийн сонирхолтой нь нэг улсын хурлын гишүүн байсан Шарвдарж гишүүн чинь одоо тэр үед гишүүн байлаа. Намайг явж байгаа. Тэгээд би уцад Шарвдарж одоо хэлж ирсэн. Шарвдарж байгаа би одоо сая Дорн говийн аймгаар яваад Хөвсгөл сумаар танаа сумаар дайрлаа. Тэстэ үнэхээр гаслахаас өөр юм байсангүй тэнд нэрэ гэж. Ямар ч хөгжил байхгүй. Ер нь баг хүн байна уу юу гэмээр тэ. Гэтэ одоо бол тэр бас хэдэн жилийн өмнө байсан. Тэгээд одоо магадгүй бас хөгжсөн байхыг үгүйсэхгүй шүү дээ. А гэхдээ манай сумын хөгжлүүд бол үнэндээ амар удаашралтай. Ер нь л хөгжихгүй дээ. Юу сум битгэл аймаг хөгжихгүй байгаа аймаг байгаа шүү дээ. Огт хөгжил дэвжихгүй байгаа аймагуд байдаг шүү дээ, аймгийн төвөд. Одоо хүмүүс бол нуух одоо мэдээж энэ аймгийнхаа айж одоо надад бит юм уу юм санаарал гэж хэлдэг. Шууд Булган аймаг хөгжихгүй. Явхад ерөөсө жилийн жилд ингээл дайраад өнгөрөх яг хэвээрээ. Дундгов аймаг хөгжихгүй. А тэрийг нутгийн иргэд нь юу гэж тайлбарладаг гэж. Булган аймаг гэдэг 60-30 50 км-ийн эрдэнэт байгаа чинь. Тэндээс бид нар хагас тутан санд очиод юм авчдаг, юм ангичдаг гэж тайлбарлаж байгаа. Дундгов аймгийг бид гэж яагаад ер нь их хөгждөг юм бол тэгэхээр манайх нь хөгжиж байгаа шүү дээ гэж. А тэгэхээр нутгийн иргэд хөгжил гэдгийг юу гэж ойлгоод байгаагаа, юу гэж ойлгоод юу гэж хараад байгааг мэдэхгүй юм л да тийм үү. Хэдэн одоо жишээлбэл яг ингээ байшин барьснараа хөгжил гэж ойлгоод байгаа юм дээ. Хөгжил бол айгүй удаан байгаа. Тэгэхдээ айгүй сайн хөгжиж байгаа аймагуд ч би тэрийг бас үгүйсэхгүй. Тэр бол яг мэдээж тухайн одоо нэрх барьж байгаа намын одоо тэр тухайн үед ажиллаж байгаа засаг даргын бас тийм ээ. Хөгжилд өнөөдөр одоо яг юу саад болоод байна гэхээр ойлгомжтой айлга. Ажилгууд л мэдээж байгаа. Өдөө орон нутгад бол ажилгууд чинь бүр их байгаа шүү дээ. Тэгэхээр сэтгүүлчид бол маш мэдээлэлд ойрхон байдаг хүмүүс гэж харж байгаа. Тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллага тэр дундаа сэтгүүлчид улс орныхоо хөгжилд ер нь ямар үүрэг гүйцэтгэж байна гэж та хардаг вэ? Өнөөдөр өөртөө нэг хамгийн харамсалтай нь манай сэтгүүлчид одоо ерөн сурвалжилж үн зөв мэдээллийг үзэгчд, уншигчдад хүргэхээс, сонсогчдод хүргэхээс илүүтэй сенсац хөөсөн тийм ээ ямар ч одоо нөгөө их сурвалжийн баталгаа байхгүй эсвэл зөвхөн нэг талын их сурвалжийг барьсан ийм мэдээллийг ингээд цацаад бэлтгэж ингээд хүргээд байгаа
бол нэлээд газар авах шинжтэй болчлаа. Энэнд бол би бас би одоо өөрийгөө бол өстой ам бардам би бол авах сэтгэлч гэж хэлнэ тийм. Одоо энийг хараад бол би бас харамсдаг. Хараад байхад бол ер нь мөнгөний хойноос хөөгдсөн одоо ер нь худалдагдсан гэд бид нар сэтгүүлчдийг ингээд буруу шаагаад байгаа шүү дээ. Энд бас үнний хөв байгаа шүү дээ. Худлаа л өстой ингээд сэтгүүлчдийг юу яла худлаа хэлдэг гэл ингээд идэг болохоос биш. Үнэндээ бол байгаа шүү дээ. Худалдагдаад үнэхээр нэг хүнд үйлчлээд байгаа ч юм уу нэг компанид үйлчлээд байгаа тийм ээ. Эсвэл хин нэг одоо захиалгатаагаар нэг захиалгатаа аллах гэдэг шиг тийм хин нэг одоо дайрт давшлах, доромжлох гэл ийм юм хийгээд байгаа юу бол байгаа шүү дээ. А өнөөдөр жишээлбэл сэтгүүлч улс их орныхоо хөгжилд ямар хувь нэмэр оруулах ёстой байсан бэ? Хамгийн нэгдүгээр үнэн зөв мэдээллээр одоо үзэгчтэй, сонсогчтой, уншигчтай бол хангах ёстой. Сайн сайхан мэдээлэл, ололт, амжилт тийм ээ. Үлгэр дуурайлал одоо юу гэдэг тэр бүгдээр биднийг цэнгэлж ээж тэгжээж бид нар чинь бас нэг хувь хүн гэдэг талаас зөв мэдээлэлээр цэнэглэгдэж байж бид нар чинь хувь хүн чинь өөрөө хөгжинэ. Хувь хүн хөгжнө гэдэг чинь улс их орон хөгжнө гэсэн үг. Гэтэл улс маань хөгжихгүй, давхар хүмүүс маань хөгжихгүй. Яг тэгэхээр хамгийн муу мухай бузар булаа мэдээлэлээр нөгөөдгөө чинь манай сэтгүүлч хангаад байна шүү дээ. Одоо бүр заримдаа ингээд сошиалд ороод ингээд хахад би ерөөсөө зарим сайтын юу тэр ерөөсөө үздэг шууд чулуудад тавьчихдаг. Уншихаас дургүй өрмөд. Одоо нэг хүн тэдэн давхраас тэдэн настай эмэгтэй өмч нас гарсан гинэ. Тэнд одоо тэгж хөтөөр залгуулсан гинэ. Ингэсэн гинэ гэдэг. Энийг кодтэй байгаасаа илүүтэй хаана хэн юу бүтээгээд дээ тийм ээ ямар сайхан үйл хийгээд дээ тийм юм ядаж хийгээд байх юм бол хүн ядаж тийм гэгээлэг мэдээ аваад тэр хүнээс би юу сурч болох вэ те сошиал бол тийм олон хүн би өөрсдөө одоо яг ингээд хүнд ингээд сайнаар нөлөөлөх үст тийм ээ мэдээлэл тэтгчээс сэтгүүлж биш зүгээр зэрийн л одоо фейсбુક ч гэдэг юм уу шүү дээ гэтэл манай зарим би бүгдийг гээгүй шүү манайх бол сэтгүүлчд бол үнэхээр бас зоригтой өмнө шударга төлөө явж байгаа хүмүүс би Могийн хажуугаараас дуугаа яваад иж болохгүй. Шүүмжлэх юм аа зөв шүүмжлэх ёстой. Тэрнээс биш харлуулах юм уу хин нэгний нэр хүндэд халдах юм уу тийм маягаар биш. Зөв юм дэмжих ёстой. Жишээлбэл зам байрна гэвэл энэ замыг байвал манад ямар ашигтай. Энэгээр явал бид яах вэ? Цаашид яах вэ гэдэг юм. Тэхгүй штэ. Зам байрна л гэх юм бол энэ хинт одоо арын хаалгаар ямар тендерийг хин өгч үү гэд дандаа эсрэг талаар хүн бараг сэрд хэмээн. Сүүлдээ бараг хүн юм хийгээсээ айдаг болж байгаа. За үзэг нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан эрхэм үзэгчдээ баярлалаа. Тэгэхээр Алтан цэцэг сэтгүүлчийн хэлснээр сэтгүүлчид бид сайн сайхан зүйлээр олон нийтийгээ цэнгэлдэг юм сайн цэнэглэгч байя гэдэг үг. Үнэхээр сэтгэлд бас тод туслаа. Манай нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.